Байцгаана уу, хүүхдүүд ээ. Багшийн төрж өссөн нутгаас нь, сурч байсан сургуулиас нь энэ өдрийн мэндийг дэвшүүлж байна. За, ингээд удахгүй 2026 он гарч нэгэн шинэ жилийн ажил, нэг оны ажил эхлэх нэ, хүүхдүүд ээ. Би энэ чухал ажил явж байгаа юм байна ангийнхаа хүүхдүүдэд хэлэхэд. 2002 оны одоо төгсөгчдийн ахлагч гүрүүв тэргүүлэгчдээс 2002 оныхоо төгсөгчдийн шинэ жилийг 2025 оны 12 сарын 6-ны өдөр хийхээр товлоод байгаа юм байна. Ингээд багш тэр үе төгссөн багш нарыг, ангийн багш нарыг бүгдийг нь урьж энэ ажиллагаанд оролцуулж байгаа юм байна. 2025 оны 12 сарын 6-ны өдөр манай ангийн хүүхдүүд тэргүүлэгчдийнхээ товлсон газарт цуглахыг багш нь хамт урьж байна. Манай хүүхдүүд бүгдээрээ ирээрэй. Багш нь итгэл дүүрэн байна. Багш нь бас хүрэлцэн очноо. За, бүгдээрээ урилгыг сайхан хүлээж авсан гэдэгт найдаж байна. Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Өмнөговь аймгийн 2002 оны нийт төгсөгчдөөс анхныхаа шинэ жилийг тэмдэглэх гэж байгаад багш нь их баяртай байгаамаа. Тэгээд Баяндаалай суманд 2002 онд төгссөн 10 А 10 Б ангийн хүүхдүүдийг энэ анхныхаа шинэ жилд бүгдээр хүрэлцэн ирэхийг багш нь одоо урьж байна. 12 сарын 6-нд хаа уулзацгаая. Эрхэм хүндэт шавь нартаа энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Одоогоос 23 жилийн тэртээ төгсөж байсан нийт төгсөгч 2002 оны төгсөгчдөд шинэ жилийн баярын мэндийг хүргэе. За, нийт төгсөгчид та бүхнийг 2002 оны төгсөгчдийн анхны шинэ жилийн үйл ажиллагаанд хүрэлцэн ирэхийг урьж байна. За, одоогоос 23 жилийн тэртээ хүүхдүүд маань шинэ жил гэдэг баярыг хүсэн хүлээдэг хамгийн их одоо дурсамж дүүрэн ийм баяр байсан. Тэгээд тэр дурсамжаа сэргээгээд бүгдээрээ шинэ жилдээ орж шинэ жилийнхээ бэлгийг авах тэр сэдлээр шинэ жилдээ хүрэлцэн ирэхийг та бүхнээсээ уриалж байна. Бид нар ч бас та бүхэнтэйгээ хамт шинэ жил тэмдэглэж байсан тэр мөчөө дурсан санахын тулд энэ шинэ жилийн баярт их ач холбогдол өгч бид багш нар маань өргөнөөрөө оролцох ийм хүсэлтэй байна. Тэгээ та бүхэнтэй учран золгохын тэр баярт өдрийг одоо тэсэн ядан хүлээж байхыг байна. Тэгээ та хэрхэн хүндтэй шавь нар минь шинэ жилийнхээ баярт өргөнөөрөө оролцоод нэгэн оройг сайхан өнгөрүүлэхийг та бүхэндээ дахин дахин хүсэн ерөөж байна. Төгсөгчдөө, ангийнхаа шавь нартаа энэ өдрийн мэндийг хүргэе. За, 2002 холбооны төгсөгчдийн санаачилгаар анхныхаа шинэ жилийг төгсөлтөөрөө тэмдэглэх сайхан санаачилга гаргасан байна. Багш нь энэ ч гэсэн энэ шинэ жилдээ бас ирэх гэж сэтгэл догдлон хүлээж байна. Хүүхэд байхдаа тэмдэглэдэг байсан олон олон шинэ жилээ дурсан санаж хамтаараа ангиараа төгсөлтөөрөө шинэ жилээ тэмдэглэцгээе. Сайн байцгаана уу? Тэртээх 2002 онд дунд сургуулиа дүүргэж өдөөгөө болтол 23 жилийг үдэж өнгөрөөсөн та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд төгсөлтийнхөө 23 жилийн дараа анхны шинэ жилээ хийх гэж байгаа энэ сайхан үйл явдалд бүгдээрээ ач холбогдол өгөөд бүгдээрээ хамтдаа шинэ жилээ тэмдэглэцгээе. 2002 онд төгссөн Өмнөговь аймгийн бүх сургуулиудын нийт төгсөгчдөө энэ өдрийн мэндийг хүргэе. За, энэ жил 2002 холбооноос шинэ жилийг анхлан зохион байгуулахаар төлөвлөсөн байна. Энд нь бол багш нар нь бас баяртай байна. Бүх захын цагаан дурсаж нэг өдрийг хөгжилтэй сайхан өнгөрөөхийг уриалж байна. Бүгд ирцгээгээрэй. За. Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Монгол орны өнцөг булан бүрт амьдран суугаа Өмнөговь аймгийнхаа 2002 оны нийт төгсөгчдөө энэ сайхан өдрийн гэгээн мэндийг дэвшүүлье. Миний хөөрхөн шавь нар 2025 оны 12 сарын 6-ны өдөр Хан-Уул Жашдуудад анхныхаа шинэ жилийг бүх нийтээрээ тэмдэглэх гэж байгаа юм байна. Ийм учраас энэ сайхан үдшийг үдэш. Бүгдээрээ хүрэлцэн ирж хүүхэд насныхаа гэгээн дурсамжийг сэргээж багш нартайгаа найз нартайгаа хөгжилдөж шинэ оноо хамтдаа угтацгаая. Та нартай ажлын өндөр амжилт хүсье. Сайн байцгаана уу үеийн найзуудаа, багш нартаа энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхнийгээ 2002 оны холбооны анхны шинэ жилдээ хүрэлцэн ирэхийг урьж байна. Бүгдээрээ идэвхтэй, санаачилгатай хамт олноороо оролцоцгооё. Сайн байцгаана уу? 1-р сургуулийн 10 ангиас мэндчилж байна. Та бүхэндээ өглөө өдөр оройн мэндийг хүргэе. Бидний анхны шинэ жил 2025 оны 12 дугаар сарын 6-нд Өмнөговь аймгийн Даланзадгад ном болох гэж байгаа. Үеийн найзууд та бүхнийг шинэ жилдээ тухлан саатаж нэгэн үдшийг дуутай бүжигтэй, инээд наргаантай дурсамж дүүрэн өнгөрүүлэхийг урьж байна. Хол ойроос зорин ирж буй найзууд минь бүгдээрээ сайн яваад ирээрэй. Өмнөговь 2002 холбооны шинэ жил дээрээ уулзацгаая. Сайн байцгаана уу үеийнхэн найзуудаа, эрхэм багш нараа. 2002 холбооны шинэ жил маань 12 сарын 6-нд анхан удаагаа ингээд зохион байгуулагдах гэж байна. Тэгээ та бүхнийг тухайн анхныхаа шинэ жил дээр хүрэлцэн ирэхийг үеийн найзууд болон эрхэм мөндөд багш нарыгаа хамтд нь урьж байна. Хүрэлцэн ирээрэй. За сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. За 2002 холбооны удирдах зөвлөлийн гишүүд энэ жил анх удаа одоо 2002-ийн анхны шинэ жилийг Өмнөговь аймгийн Даланзадга сумын төв. За яг энэ Хан-Уул зочид буудлын буудалд хийхээр буудлын ресторанд хийхээр төлөвлөж байна. Тэгээ та бүхнийгаа хүндэтгэн урьж байна. Энэ шинэ жилийн арга хэмжээ маань болохоор маш их гоё олон сюрпризүүд, олон сайхан дуучид бид нарыг одоо хүлээж байгаа. Тэгэхээр та бүхэнтэйгээ 2025 оны 12 сарын 6-нд баяртайгаар уулзацгаая.